Хөмбөл багасагийн төслийн сагсан бөмбөгийн тэлээ хичээл эхэлж байна. За өнөөдрийн үзэх сэдэв маань хамгаалтын техникийг үзэх байгаа. За ингээд хичээлдээ орцгоё. Бэлтгэл эхлэхээс өмнө би хаалалт хийх хэрэгтэй тийм үү? За тэгэхээр өнөөдөр би хаалалтаа. За энэ ихний дөрвөлжин конус дээр огцом дөрвөлжин залт зэсүсэг үүсгээд залтаа яваад энэ хөндлөн тавьсан конусн дээр гурван янзын хууралтуудаа яваад спей эргэлт хоёр үлийн завсгаар гаргах араараа гарах дасгалаа хийгээд за тэр хаалтан дээр хоёр үлөр үсрээд огцом хоёр тишээ тесрэлтээ яваад төгсгөлд нь оролт явах нь шүү. За ойлгомжтой юу? За. За яваа хоорондоо зайтай яваа шүү. За. За хоорондоо зайтай яваа. Аа бургашаа хараарай, огцом шүү. Аа хсаа гараарай. Аа гараарай. Яг хууралтуудаа хийхдээ огцом шүү. Огцом шилжилтээ сайн хийгэрээ. За эхнийх дээр хоёр үлийн завсраар, энэ дээр хоёр үлийн завсраар. Аа огцом ийшээ чиглэлөө өөрчлөлөө нөгөөл рүүгээ. За дараагийн хууралт. Спин эргэлт. Аа бэргээрээ огцом шүү. Бай спин. Жоохон суугаад өг, жоохон суугаад өгөөрэй. Өвдгөө нуугаад баг зэргийг суугаад суулттай байв шүү. Бай явчаа, явчаа. Бай дуусгараа, заагаа дуусгараа, заагаа дуусгараа. За одоо за жоохон үсрэлтийн дасгал явнаа. За эндээс самбартай дандаа нэгээр яваад энэ конусыг тойроод нэгээр яваад за алдахгүй тэгээд алдахгүй 19 тойрог яваад хамгийн сүүлийн довтлогоо яваад тэгээд дуусгах нь заа. За тийш эндээс бэлтэж. Та нэгээр явна шүү. Нэгээр яваад бүдээгээс эхлээд бүдээ дээр дуусна шүү заа. Тэлмигээс ихэлсэн шүү яваарай. Дээшээ гүц дүсрэлж аваарай. Ардлынхаа үнийг мэдрээрэй. Гсаа, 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 гсаа. За, нэг торог. Сага хөлөө хоёр хөлөө сайн шулуун сайн дээшээ саваад, ээжлээ сайн саваад яваарай. Шулуун сайн саваарай. Шулуу өвдгөө битэн уулаараа шулуу. За. За үнцэн суултаа аваад. Үнцэн суултаа аваад намхан шүү. Хоёр гараа урдаа намхан. Суугаараа, суугаараа өвдгөө уулаараа. За тэгээд урагшаа хараад. Ийш тийшээ хараарай. Харц ийш тийшээ шүү. Хайдлах ийш тийшээ хараарай. Бөмбөрөө харахгүй шүү. Аа ус за хоёр хоёроо шүү. Нэгэн шулуун пас, нэгэн шалтай пас. Хоёр хоёроо хоорондоо. За хоорондоо яраарай. Өдөр өгчлээ. Цэжний өмнөөс шулуун. Дээшээ доошоогоо яриач. Нэгэн шулуун, нэгэн доошоогоо яриач. Ээжлээд яваа. Аа. Аса оновчтой шулуун яг цэж рүү нүгэн шүү. Нүүрний шугамнаас гуртлын конус руу яг чигээр айлд хурдтай гараад энэ чинь хамгаалагч эсрэг багийн тоглогч гэсэн үг шүү дээ. Тэгэхээр хоорд яг ямар цаанд жижиг алхамтуудаа хийгээд хамгаалалт явах хэрэгтэй лээ тийм ээ. Тэрийг ярьсан тийм үү? Тайлбарласан тийм ээ. За бүтэн нэг гарын
нэг гар хагсын зайтай гас эхлээд жижиг алхамдууд яваад гар дэше хамгаалт. За тэгээ буцаагаад аргашаа шилжилт, дурагшаа шилжилт, аргашаа шилжилт, дурагшаа шилжилт. За тэгээ алхаад буцаад ихнээсээ. За нэг үүд 3 удаа. За ахаар хав хурдтай. Угаа. Хав аргашаа шилжлээ. Хав гарлаа. Гараараа. Эхний үүгүүд энд энэ конус дээр ирэнгүү дараагийн үүгт гараа шүү. Конусынхаа араар гарга ихсаага. Сайхан араар нь. Аа. За одоо дандаа хажуу шүү. Огцон хурдтай. Хурдтай, хурдтай. Дандаа баруунгаар эхлээ. Дандаа баруунгаар урагшаа дандаа баруун. Хажуу дээш, хажуу дээш хавсраад, хавсраад. Хав хамгаалт. Аа дээштэй. Хав шидлээ. Зүүн, зүүн одоо дандаа зүүн гар. Зүүн. Зүүн гар. Явраа. Хав шидлээ. Зүүн. Явраа. Хав шидлээ. Зүүн. Аргашаа битээ чигээрээ яваад хажуулдаж, хажуулдаж яваач. Шидлээ. Хав зүүн гар, зүүн гар, зүүн гар. Зүүн, зүүн, зүүн. Яг чигээрээ очиод байна. Зүүн, зүүн, хав зүүн, зүүн. Ээ зүүн. Зүүн. Аа. Чога бие хажуулдаж очиорой. Хажуулдаж хав. Аргашаа хурдтай. Аргашаа буцаад аттай хурдан дат нь шүү. Аа хурдтай аргашаа. Гар дээш, гар дээш. Гар дээш, дээш. Аа. Гар дээш. Хоёр хөлөө чөлөөтэй шулуун савна шүү. Аа дээш гүйц шулуун. Одоосаа дангаараа хөнгөө хамгаалалт явсан бол одоо өмгтөө тоглогчийн эсрэг хамгаалалт. За яаж хамгаалах вэ гэхээр өмгтөө тоглогчийн байрлалыг за тоглогч ийшээ харсан бол хамгаалалтын тоглогчд нь ташаан дээр гар тулна тийм үү мэдэрнэ. За нөгөө гар бол дандаа пасыг таслана ийм байрлалтай. За эндээс баг зэргийн ийшээ эсрэг багийн тоглогч шүү хөчөөгөө шүү тийм үү явуулахгүй гэсэн. За эндээс яах вэ? За жоохон сууж өгнө. Эндээс за явлаа. Аа ингэ шилжээд явах нь шүү. За нөгөө тийш явуул хав. Хав. Алгасна. За эндээс хажуугийн шугамаас нөгөөдлийн хажуугийн шугам руу энэ төсөг үүсгээд ингэж яваад ийшээ явахтаа дан баруун гараар явлаа. За эндээс нөгөө тийшээ явахтаа зүүн гараар хав дахиад зүүн гараар. За хамгаалагчтай явж. За хоёр хоёр. За гол зүүн биш сан суугаад хамгаална шүү. За явсаа хав. Иксээ иксээ. За яваа хав. За суугаад өгөрөө суугаад өгөрөө хав. Чече боро боро наша дараа нь гарч эндээс хараа эндээс юм шүү дээ чи ингээ ингээ зогсоод шүү дээ энэ тэ үсэг үс энэ хажуулт ингээж явна шүү дээ за яв эндээс хараа эн хап энд хап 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 аа зү шүүсэн суугасан дээ за өнөөдрийн хичээл маань энэ төрөл өндөрлж байна а хэн болох багаас төслийн цагсан бөмбөгийн секц маань Интерн спортын газар 9-15 насны сурагчдыг хичээлүүлж байна. За тэгээд згсэн бүр хичээлэх сонирхолтой хүүхд багчуудыг бэлтгэл сургуультанд хамрагдахыг хүсэж байна.